Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо та бүхэн төгс гоо зүй галбиржуулан тураах салоны эрчимтэй тураах үйлчилгээг танилцуулъя. Энэхүү эрчимтэй тураах үйлчилгээнд орсноор эргэн таргалалт явагдахгүйгээр нэг удаагийн оролтоор гадар өөхлөлтийг 1-2 кг-аар бууруулан эрүүлэр турах бөгөөд үндсэн дөрвөн шатлалаар явагдах болно. Яг одоо энэ харагдаж байгаа аппарат маань Airfare радио давтамжийн функц металл холбоо дамжуулагчтай радио долгион секундэд 6 сая жижиргээ цацдаг 500 Гц-ийн өндөр давтамжийн импульсээс үүсэх дулааны энерги нь коллагеныг багасгаж, арьсыг чангатгаж, тасралтгүй нөхөн сэргэлт болон арьсны доорх өөх болон цэллэлтийг дахин дахин багасгах замаар жинг бууруулдаг. Дараагийн үйлчилгээ нь булчин суллах аппаратанд орно. Булчин суллах аппарат нь бол дараах үйлчилгээг үзүүлнэ. Цусны эргэлтийг сайжруулна, зангарсан булчинг суллана, хувийн шар усыг тараана, хаван хийг хөөнө, бээс хорт бодисыг гадагшлуулна. Булчин суллах аппаратанд орсны дараа өөх шатаах гель болон неон гэрлэн туяатай аппаратны тусламжтайгаар өөхийг эндүүдэн шатааж өгөх болно. Энэ нь гадар өөхлөлтийг нэг удаагийн оролтоор 1-2 кг-аар бууруулах бүрэн боломжтой. LED функц улаан гэрэл нь өндөр дэвшилттэй хүчтэй гэрлийн их үүсвэр эрчим хүчний нэгдсэн нэгтшилтэй бөгөөд энэ нь арьс арчилгааны болон эрүүл мэндийн эмчилгээнд ихээхэн нөлөө үзүүлдэг. Эрчим хүч нь арьсны өнгийг сэргээж, эсийн бодисын солилцоог сайжруулан арьсыг сулруулна. Улаан гэрэл нь цусны эргэлтийг сайжруулж коллагеныг сэргээж арьсны уян хатан байдлыг сайжруулахаас гадна арьсан доорх целлюлитийг шингэн төлөвт оруулан хөлс болон гадагшлуулахад бэлтгэнэ. За хамгийн сүүлийн үйлчилгээ нь халуун аппаратанд орох байгаа. Тухайн хүний биеийн онцлогоос хамаарат 30 минутаас 1 цаг халуун аппаратанда хэвтэнэ. Эхний 3 аппарат маань өөхийг задалж хөлсийг гадагшлахад маш сайн бэлдэж өгсөн байгаа учраас цогцоороо маш үр дүнтэй байдаг. Бүсгүйчүүд та бүхэн маань биеийн онцлогоос хамаарат 5 хоног, 10 хоног, 20 хоногийн курсээр явах боломжтой. Аппаратанд орох явцад эрүүл хооллолтын талаар зөвлөгөө мөн өгөх болно. Нэг удаа бүтэн биеэр ороход 65 мянган төгрөг, 5 хоног нь 250 мянган төгрөг, 10 хоног нь 380 мянган төгрөг, 20 хоног нь 550 мянган төгрөг. 5 хоногийн курсээр ороход 8-15 см галбиржин, 70-84 хувиар гадар өөхлөлтийг бууруулах болно. Манай салон дээр 5 эмэгтэй тутамд нэг ялагч байхаар уралдааныг зарласан байгаа. Ялагч маань 5 хоногийн курс үйлчилгээний эрхээр шагнагдах болно. Манай эдгээр аппаратанд ороход нэг удаагийн оролтоор 3 цаг фитнесээр хичээлсэндээ тэнцэхээр булчин ачаалал өгөх болно. Шинэ жилийн баяр төгсөн эдгээр өдрүүдэд эмэгтэйчүүд та бүхэн маань өөртөө таарсан биш таалагдсан даашин зан өмсөхийг хүсвэл төгс гоо зүй галбиржуулан тураах салоныг зориорой.